За, хүнтэй. Юу яа? Энэ дүү нар урьдчилан анги суугаад бид нар хогоон сууж болно шүү. Одоо бүгдээрээ Одоо Бүгдийг сууцгаагаарай. Ээж золох. За. Очоод гам заг. За, тэгээд бүгдээрээ дүүнер. Тийшээ сууж тийшээ. Ингээ нэр цувраад гарах зүг байна шүү. Тий. Тэгээ наашаад ээжтэй золгоол. За, тэгээ. Ээж золгоол та. За, золго, бүгдээ золго. Бүрлээ мүрлээ цоорой. Золгоцоо бүгдээ цоор. Золгоо надад. Сайн уу? Амар уу. Наашаа гарч байна. Очоо. За. Манай хүүтэй золгоно. Манай хүндийг За, За энэ авч үзээрэй. Амар байна уу? За, амар байна уу? Хуухтаараа тэгээ сайхан. Амар байна уу? Амар байна уу? Энд амар байна уу? Амар байна уу? Амар байна уу? Амар байна уу? За, дагаад нэг очих. Амар байна уу? За, амар байна уу? Сайхан шин үү? Сайхан байна уу? На наашаа аваарай. Наашаа явуулаарай. Хүүхэд юм хардаг. Одоо суугаад өөр бичлэгээр. За, одоо наашаа явуулаа. За, манай Манай Эли үсэти. За. За. За, сайхан сайхан шин үү? Бүгдийг нь өдөр агаа. За, тэгш одоо яваа ээж одоо дээшээ гараа. Аа, сар шин сайхан шин. За, сайхан шинэ үү. Минь дороо. Сайхан шинжээ. За, сайхан шин. За. За, сар шинэдээ сайхан шинж байна. За, одоо ингээд аав ингээд ингээд тэрийг нь. За, тэгээд За. Зориг одоо нэг хөөрхөн бариха. Чи хөөргөн яасан юм бэ? Энийг да. Хоёо минь дүү маш. Манай хүн та Амархан сайн уу? Сайхан шинж үү? За, энэ буузаа гаргая алив. Аа яа. Манай хүн аа. Аа. Байхгүй. Ингээд тойроод яваад. Бурхан өршөө. Замдаа сууцгаа. Замдаа сууц. Зээлтэй жинхэнэ зам. За ингээд аймаг тийш нь дамжуулаад. Аа сайн тамилчхаа. Юу юм яг. Сар жил сайхан жил цаавга ярьцгаа. Эндээс л үнсэхээр бас баяр шүү дээ. Наа чин бүр жижиг нь байхгүй. Тий, Должингийн бага нь. За тэгээд том нь. Тамхилаад байгаарай. Та гурав нэг дор зогсож байгаа биш. Ганд долгороо. За сууж. Хоёр эгчтэйгээ миний хус. За одоо эхэлж явж байгаа шээ. Эхэлж явж хоёр эгч. Зэдрийг авах. Зүгээр зураг Зураг авч байгаа хүн биш үү? За, ихтэй ороо. Наа чинь Энэ яриач надад чи гараад байгаа шүү дээ. Гараад гараад байгаа. Би яриач байгаа. За, та нар энэ яриач Ах хэзээ орж ирээ. Орж өдөр би. Тэгээ манай том өргөн. За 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 яриа болчихлоо. За би сайн үү? Ажил сайн. Энэ хоёр эгчтэйгээ хоёр сайхан шинжтэй нүү? За, сэлэнгэ нутлаа тэгээ сайхан жил гарч байна уу? Сайхан жил боллоо. Энэ жил сайхан жил болж байна уу? Сайхан жил болж байна. Цагаан морин жил ч одоо их сайхан жил гарч байна шүү. Сайхан жил боллоо. Өнөөдөр бол ялангуяа маш сайхан болж байна. Явган ирлээ бид. Монголын мал ч гэсэн одоо энэ жил бол их сайхан өстэй шүү дээ төвхөндөө. 24 сая 700 мянган малтай болчихлоо энэ ч одоо. Ингээд одоо цаг агаар сайхан ийм жил гарахаараа ч одоо энэ жил бол их өснө ч. Өснө өснө одоо 30 жил 30 сая. Ер нь 25 сая ч одоо хүрч байгаа үг юм байна шүү дээ. Хоомоо за манай Хоомоо бол нэрийг нь би цаа. Та одоо ингэж яриад аваад бол нусан жор. Яа багын яриа. Үг хэлсэн та яг ач цагаан гэдэг чинь хаана вэ? Тэр байж тээ. Өө. Цагаан. Нөгөө аваргуу тайрсан. Тэр хоёр нэг дор ажиллаж толгой ган толгой би нэг харсан уу? Тэр Харсан. Харсан тий. Дугуй цагаан тэр ачиг цагаан. За ингээ хэн үг хэлэх вэ? Аав. Аав. Бажи ингээ сууж байгаа. Зогсоод байдаг. 73 настай хоёр тэнд хийж байгаа чинь одоо өөрийн дүүнер барьцтай зориулаад одоо тэгээд ингэж юм махтал тэнд чинь. Бусад өөр хүмүүсүүд юм хатуулаа тэгээ өнөө одоо сайхан ярьж. Хааны сайхан ярьж. За өнөөдөр бол одоо миний 73 жилийн одоо тэмдэглэж байна. Дүү нар хүүхдүүд ач хуч бүгдээрээ цуглаж ийм хүндэтгэлтэй сайхан өдөр болж байна. А үүнд бол одоо би их баярлж байна. Цаашдаа хүүхдүүд та нарт хүсэхэд одоо улсдаа ихийг бүтээж өнөр өтгөн гэр бүл болж та нарынхаа эрүүл мэнд сайн сайхны төлөө одоо ерөөж байна даа. Аа зөв. За. За бүхний. Одоо 80 нас чи баснаар юм. Хинэ хэл. Юу энэ сайн гаргаарэ. Манай папа уйлж байгаа чинь арай уйлах юм чинь. За. Том болсон. Дандаа өөшгөн сайхан урт настай.. За одоо ингээд Хүлээж байгаа болсон шүү. За. Чи чи. За. Би тэрнийг тавхтайг барья гэжсэн мартчихаж. Баяр баяр. Миний муухай хүүхдийг уйлж байгаа. Одоо уйлаж. Уйлаг багт нь авна. Одоо нааш нааш байж байгаа. Тэгээд нэг авах болчих. А тийм. За яг өнөөдөр одоо их сайхан өдөр болж байна. Монголын цагаан сарын одоо цагаан морин жил өдөр их сайхан боллоо. Үр хүүхдээрээ одоо гэрээ дүүрлээ. Энэ идээ удааныхаа дээжийг та бүхэн бүгдийг одоо хүндлэлөө. Ээж нь одоо их баярлж байна. Ийм учраас ах дүү амраг садан төрөх төстөөрөө цуглаа. Ингээд одоо энэ тавг бол миний хадам ээж надад барьж өгч байсан тавг юм аа. Бидний суугаад. Ийм учраас таваг дүүрэн идээтэйгээ өнөөдөр үр хүүхдийнхээ өмнө сайн сайхан баярлсандаа та бүхэн талархаад юм бол ийм л байдгийн байна. Аав ээжигээ над шиг өгсөн авсан юм ингэж хадгал сайхан байцгаарай. Уламжлал бидний бүгд ач холбогдол маань. Сонин байж та. Аав ээж хоёр бэлгэнд өгчээсэн өвөөгийн Суу. гэр бүл 50 жилийн өмнөх одоо нааш одоо ингэж Аав ээж хоёр оролцоо насны төлөө. За тэр сайхан. Аав ээж хоёр төлөө. Түүний ажлын төлөө. За хүүхдүүдийнхээ сайн сайхан эрүүл сайн сайхан. Хамгийн сүүлийнх нь Бүр отгон байна. хамгийн отгон банд тэрийг алуу хаагаад. Манай ахын хамгийн отгон шүү. Энэ чинь танай одоо 12 жил юм. Аваад байна уу? 10 удаа яг Бичлэг хийгээл байна уу? Отгон банд. За Манай зоргоо бүрийн эхэлж очиж. Энийг хажууд чинь наалж. Тий, би ах хоёрын дунд. Энэ ийм. Аа. Зоргоо. Манай нөгөө Яг та нар нэг очин тоолонгоор аялдаг чинь. Тэгээд одоо яах вэ? Тэгсэн чи одоо энэ тий. Өлгийтэй Манай нэг эмэгтэй дүү байдаг юм. Би хоёрыг л тэгдэг. Нэг зарим тав. Чэнжигээ уйлж. Тэгсэн чи одоо энэ халамжлан хүмүүс болсон байгаа шүү дээ. Одоо өөр тий. Одоо энэ байхгүй. Намайг ерөөс Тий, тэр ингэж байхад. Нанжин дүү хоёр болчихж байгаа. Хиний цаг турбын юу вэ? Ээжээд Тэрнээс бас тэг. Надад ерөөс үзэхгүй. Зориуд уйлж болоод чэнжигээ уйлж. Тэгсэн уран сух дур очиолоод байх гэсэн тийм ээ. Тэг яах вэ? Юу гэж бодож байж байгаа. Манай тэгэхээр ингэж байж байгаа чи. Өөчиг байна гэсэн бүгд Тэгсэн ийм болсон шүү дээ. Очиж үзээч дээ одоо очихгүй яах нь одоо очих. Үгүй яах вэ? Одоо Аа би ч гэсэн бэлгээ. Болж чи тэр бэлгээ. Одоо энэ кадрыг л их ашиглах гээд байгаа юм шүү дээ. Одоо Баатар үеийн хүмүүс болсон байж тээ. Тийм, манай Ягаа нэг хамгийн том Манай том Ягаан бүр чи ийм том болсон байж тээ. Төнхөлд байхад чи одоо ямар байсан? Тэнгэрийн нэг хоороо байхгүй. Энэ явж байгаа хоёр ихэр юм байна. Шаараа ийм юм шүү дээ. Шаараа юм. Шаараа ийм юм. Шаараа юм. Хамтаач. Яаж байгаа юм бэ? Унтаахын хоёр жишээ нүүдэж байна. Боороо шараа. Үнхээ бүлчихсэн тийм. Юу их сонин боллоо шүү дээ. Урьд нөгөө паспорт авч ирэх гээд шаараа бараа хоёр. За. Тэгсэн чинь шаараа бараа гэсээр хагаад нэрийн нүгээс паспорт хийхсээр санадаг. Явахдаа должингоор заалгаж аваад явсан. Очсон чинь дахиад бичүүлэх болсон чинь нөгөө хэн шаараа хэн бороо билээ. Хэн давагдарж билээ гэдгээ ерөөсөө санадаггүй. Хүүхдээ чинь нөгөө хөрс нэрийг хэлсээр байж. Чи нээрээ зарим цаг чи дэмий. Тэгээ очсон хойно бүр сандарч нэг юм. Би одоо ерөөс нэрийг мэд. Одоо намайг яваа. 20 жил сайхан Хүнтэй хүрээд ирсэн. Би юм оёдгоо мөртлөө яг аавдаа өөрийнхөө гарын эзэд гэж байгаа. Цагаан сартаа оролдож бас аях гэж. Нэлээн хүч гаргасан баг. Өмнө дээр аях биш юм. Юуны санахгүй. Бүд талиу маань сайхнаар байна. Юу лээ? Буур Том бороо. Чи мэдэн шүү дээ. Аав нь том бороо. Аав дандаа том бороо л ярьдаг шүү дээ. Тэгэлгүй яг. Бороо гэдээ байж. Ой, миний мал тэр байх. За ээж. Сайхнаар байна. Сайхнаар байсан да. Цэрэнбат байхгүй нэ. Агаа өнөөдөр бороо ирээгүй байна. Цэрэнбат. Аа, тэд нар нажигнууж ярьж байна одоо. Одоо ч хаа. Энд бас өөрсдөө нэг хэсэг болгож байгаа байх бас. Тэгээ дүүнер. А тийш хүн тийж очсон байх л та. 10 жил яг шүү. Одоо үер хүүхдээ дахиж авч. Гурван хувиар Чи юм. Өөр юм яах гэж байгаа болох. Өөр юм яах. Дараа нь болно. Бороо Бороо баяраа. Тэгээд бүгдээр Тэгээд гэр бүлээрээ ирээгүй. Тийм үү. Тэгсэн дайж гэдгийг ахын. Доржиж байгаа миний хүү таних Сайн танилцуул, танилцуул. Хүргэнтэйгээ танилцчих. Аа тэгч. Аа. Тийм хүргэнтэйгээ Ганц шиш бид сүүлийн үед хараагүй байхаа. Түнгэлт байх Манай Одоо бол нэг л хөөрхөн охин байсан юм даа. гоё. Би тэдэндээ яг харин ажил дээрээ шугамаар нут тэдний ойролцоогоор хамгийн сайн танилцсан ганц та хоёр байх шиг. Юм түнгэлт байх цайхан ч байж. Араа бараа хоёр нэг 40 литр бетон даахгүй яваад энэ хоёр. Хоёр их юм. Хараа над бүр их хайртай болоо. Чи зоддог байсан. Тожиж Хараа цооцолж ирсэн. Тэ мэдэхгүй. Шаараа би жоохон их бяртай шүү дээ. Гурван шудаан махыг чи одоо ерөөсөө зовлонгүй л өргөж байгаа. Очиж байгаа нь ийм болсон байна. Нөгөө очиж байгаа л гэж ярина. Тэр одоо 4 жил хураанд ирж байгаа. Эдийн 3 жил ажиллаж байгаа. Яг нь урцаагааж байгаа. Гам баяр. Өндөр цагаан уу? Дуугай цагаан. Өндөр цагаан энэ дуугай цагаан энэ. Дуугай цагаан. Очиг цагаан тэр очиг. Очиг цагаан чи. Ястаа хятад хүүхдээс. Аа тийм сэрийг. Тэгээд амаа үлдэх хөөрдөөс очиг цагаан. Уулын сургуульд байсан дүү. Яг янз бүрийн дуу. Манай Хэрэн сумын гарын чимээ. Манай энэ хоёрын тий. За энэ уучлаа. Сайхан юм байна. Аа тэр сайхан юм. За ингэхэд одоо би бас баярлалаа бас нэг үг хэлчихье. Өнөөдөр бид хоёр одоо сууж байлаа нэг бид нар чи 10 хүүхэд төрчихсөнгүй ер нь гэр дүүрэн ийм л болсон байхыг тэгэхээр сайхан юм даа. А тийм учраас одоо яах вэ гэхээр зэрэг үр хүүхдээ ах дүү нарыг эгч дүү нарыг хараад би одоо их баярлаж байна. За ингээд нэг анхныхыг эргэлт сан шиг би өвгөн надтай танилцж байхад арга хүчийг дуулж байлаа. Тий, Хишиг баяр манай дүү энэ тэр чинь Архангайгаас хөдөөж гарч ирж чаад одоо хулгар хар морио олж чаар. Их дуу. Тэгэхээр би бол 17 настай суусан биш ээ зайл. Сайн их өмд муу аав ээж сайн хүний үрдээ суулгаж байгаагаа суулгахгүй тэгээд яаж дуусаа юм. Тэгсэн чинь нэг орой одоо Бадмахын харж ирж ирсэн юм аа. Тэгэхэд гоё улсууд бодогд байна даа. Үгүй яах вэ ийм улстай ингээд суучих бас сайхан юм даа гэж бодож. Сайхан хүнтэй суулаа гэж л бодож байна даа. Үгүй сайхан юм бодож байна. Тийм учраас би өвгөнийхөө одоо анхан танилцахад суучхаа дуулж ирсэн арвчийн дуулыг чөмөөрөө. За баярлалаа. Архан. Нувсан дандах бас дандаа дуулдаг шүү дээ. Энэ манай тий. Ахын дуу. Дуу зураг авах, дуу зураг авах. Мороолохгүй дээ. Дуусан хүн бүгд зураг авах шиг. Ахаараа ирмээр юм байна. За даалгавар би ч одоо ах дээр ч одоо манай шүү дээ. За. Дуудаг дууг нь хэрсэн одоо ерөөсөө бараг заах. Манай дүү ирээ нөгөө хөрвөл уртаа чи нөгөө дүүгийнхаа эрүү харсан дүү гэдэг манай. Зураг авах. Өнөөдөр өнөөдөр морины тухай л дуу. Цагаан морь гарч байгаа манай. Ах өрөөл юм. Цагаан морин гарч. Байгаль орчиндоо хайртай байдаг учраас цагаан сарын шинийн нэгний өглөө бол хямраас эргээж уул маданд ус газартаа сайн сайхнаа өргөж аав ээжтэйгээ ах дүү нартайгаа ач хочтойгоо уулздаг. Тийм одоо уламжлал ер нь тогтлоо доо. Ялангуяа энэ цагаан морин жилийн энэ жил бидний одоо уулзуулж байгаа энэ сайхан жил боллоо. Нам засаг маань одоо Тийм ээ. Энэ байгаль дэлхийд өргөе. Богд хаан уул хатан тономол тоол энд байж байна. Миний нутаг тав өндөр уул Замын гол гэж байгаа. Тэр нутагтаа өргөе. За миний одоо гол амьдралыг залгаж байгаа Баян хаан уул юу Хараа гол гэж байгаа. Цаана одоо би Минжаа хангай нутаг Ерөө голд амьдарч байгаа. Энэ бүхэн бол манай байгалийн үзэсгэлэн энэ дотор бид амьдарсаар байгаа. Бүгдээрээ одоо манай үр хүүхдүүд, манай ах дүү нар хамт амьдарч байсан Хараа гол. Тэгэхээр би бол нутаг Минжаа хангай чинь хоёр ахын гол байгаль одоо орноо хамгаалж хайртай байх юм аа. Дараа нь нас ах дүүгээ хайрлаж аав ээжээ. Одоо Монголын сэлмэл нутаг шүү гэдэг анхан Архангайгаас ирсэн байхад дүү тэгж байсан. За тэгээ яг эр хүний тухай хоёроор харцгийг нэг зохиолч хүн хэлсэн юм байна. Эрэнцэн Бямба юугаа. Монголд нэг танай зохиол ямар дуу дуулдаг билээ гэж манай зохиолч энэ Эрэнцэнгаас асуусан байна. Яг эр хүний тухай нэг дуу байдаг эр харцаг. Тэрийг л өөрөө манай орон нутгаар явж судлаарай гэсэн энэ үг нь сайхан та. Тэгэхээр би хоолой тааруухан би хэлцгээе. Биш ээ. Яа. Энэ Энэ шинийн нэгэнд ах дүү агуйсаа одоо ээж аавтайгаа ингээд аавынхаа цуглаад байж байгаа би их сайхан баяртай байна. Та нар гэсэн энэ цагаан морин жилд ажлын амжилт авч байгаа сайн сайхныг хүсье. Чинь ажил хүсье. Тэгээ би их сайн дуулдаг ш. Тэгээ та нартайгаа хамт их дуу хэлчихье та нар дэмжинэ. Үрэлэгэлэ модоро үлгийнээсээ аава минь хөө үлийн шөний хүйтэндээ өндиж хөхөөсөн ээж минь хөө нараасагэдэг мадара наадмын аава минь хөө намарын шөний хүйтэндээ намайг хөхөөсөн ээж минь хөө хамгийн цагаан уурандаа цаазны захиалууд хайртай байна. Манай ах нарыг дээр чи араа штэ ийш. Тэгээд би хотод сургуульд байхдаа тэг дуулж л ээж ааваараа байгаа. Одоо би тэд байж байгаа би их баяртай байна. За баярын хамт өгч. Өөрөө нэг ам. За өөрөө. Яасан? Ёо ёо. Сайхан уйлахгүй яах. Уйлан чигээ дуулан чигээ. Хөшөө тонгодосо хөвчин өндөр одюмако хөшүүрийн горожаусан хоги хайртай нутага юмако. Будан тата дуня..